За галзуу кино суугтаа тавтай морилцгоо. Борогийнх нь энэ удаад ярьж өгөхөр сонгосон галзуу кино бол 2017 онд гарч байсан The Bros. За энэ галзуу сонирхолтой солонгос киног бороо нь ярьж өгөхөр сонголоо. Гадаад хэлэндээ муу бороо нь киноны нэрийг дахиад буруу зүрх хэлсэн бол манайхан ойлгоод уучлахыг бодоорой. За тэгээд энэ галзуу киног та нарт ярьж өгөхөд дугаарыг маань хамтрагчаар үл хөдлөх болон дулаан зогсоол гараж барьцалсан зээлийг олгодог Bari Center банк бус санхүүгийн байгууллага болон сэтгэл зүйн сорилт бүхий Realist Escape Room-ээр иргэн ирэлт хийж байгаа Quizlab Mongolia. За мөн Unitel хамтран хүргэж байна. Та нар маань тэгээд subscribe дарж амжаагүй бол саба дарцгаагаад дарцсангууд маань лайк дарахтал тэгэл болоо явчихж байгаа юм шүү. За ингээд олон тав юм нэмж ярилгүй энэ галзуу киноны тайлбараа эхлүүлцгээе. Хөдөөний нэг байшинд нэг сэлбэрчин хөгшин амьсгал хурааж байгаагаар кино эхэлнэ. Хөгшин хоёр хүүтэй байсан ч тэдэнтэйгээ холбоо тасарсан байлаа. Хөгшний том хүү түүхийн багш Сокбун бол сургууль алгуулсан нууц алт эрдэнсийг олоод гэр бүлийнхээ нэрийг өндөр төргөх цаашлаад гинэт баяжих мөрөөдөлтөй нэгэн. Гэвч бодит амьдрал дээр тэр өөрөө үгээгүй хоосон. Тэр мөнгө зээлж үнэтэй тоног төхөөрөмж аваад Мянмарт очиж үнэт эрдэнэс хайх мартлах хийхээр бэлтгэжсэн ч гинэт Мянмарт иргэний дайн гарснаар Сокбуны бүх төлөвлөгөө таларуулна. Сандарсан Сокбун тоног төхөөрөмжүүдэд буцаах гэсэн ч ямар ч боломжгүй болжээ. Үүнтэй зэрэгцээд утсанд нь аав нь өөд болсон тухай мессеж ирдэг. Зарим тэрний дүү Жубун бол нэг томоохон барилгын компани хэлтсийн дарга. Тэр өдөр Жубун захирлуудынхаа зөвлөл дээр танилцуулга хийж байлаа. Тэдний зам тавих гэж байгаа уулан дээр нэг жижигхэн тосхон байрлаж байгаа учраас тэр уулыг тойруулаад зам тавих саналыг тэр дэвшүүлсэн ч ганц хоёр айлын хувийн өмчөөс болоод компаниг өчнөө алдагдалд оруулах шаардлагагүй гэж удирдлага нь үзэлснээр тэрний санал нийт цаагтана. Нариндаа бол тэр уулан дээрх тосгон нь Жубуны аавын төрлөх тосхон байсан учраас тэнд ямар ядаргаатай хүмүүс амьдардаг болохыг Жубун маш сайн мэддэг байлаа. Хурлаасаа уран муутай гарч ирсэн Жубунч бас аав нь өөд болсон тухай мэдээг хүлээж авдаг. Зангад ах トゥ хоёр тус тусын байгаа газараасаа аавынхаа гэрлөө хөдөлцгөөн. Явах замдаа Сокбун 100 саяар авсан цоошин төхөөрөмжөө буцаагаад зарах гэж оролдсон ч 30 саяас дээш үнээр авахын олддоггүй. Нөгөө тал Жубунч бас зариуд компанид хохиролтой хувилбарыг санал болгосон хэрэгээр дотоод аудитор шалгуулах дээрээ тулчсан зогсоо заагүй утсаар ярьж явна. Аавынхаа амьдардаг тосгонд ирсэн Сокбун орон нутгийн автобусанд суугаад явж байтал нөгөө автобус гинт нэг гүүрний наан зогсож хүмүүсээ буулгаж эхэллээ. Гайхсан Сокбун гараад хартал гүүрэн дээр Жубун дугуйгаа солих гээд бойтоглоод зогсож байдаг. Надад нэг их сонирн биш ураж чи нэлээд дайжгүй амьдарч байгаа л та. Хөрдөөд лүг солихгүй явцгаая. Тэр нь амар байна. Солио та новш. Миний машин бити хараад лээд вэ бүдүүлэг байна. Үгүй ахтайгаа ингэж ярьж байдаг. Чи царайлаг байлгаад ийм зан гаргах хэрэгтэй гэсэн үг биш шүү. Манай хоёрын ярианаас ах トゥ хоёр хоорондоо таарамжгүй төдийгүй. Хоёулаа аавтайгаа таарамж муутай болох нь илэрхий. Тиймээс ч тэр хоёр замдаа тасралтгүй муудалцаар явна. Тэсгээ байсан Сокбун дүүгийнхээ чихийг мушгаад ах хүнтэй ингэж яргэж аав зааж өгснө гэхэд цаадах нь хариуд нь өгснээс нь зулгаж хүн зогсон бол хариуг нь өгчвэ гэж аав сургасан байхаа гэж уурална. Тэр хоёр ингэж муудалцаж яваад гэнэт нэгэн мөргөө зогсчлоо. Тэгэд гайхаад гарч иртэл тэнд хинч байсангүй. Сокбуныг ямар нэгэн мөргөх нь мөргсөн. Гэхдээ хүн л биш болволоо. Ингээд хартал тэр хоёр үнэхээр нэг эмэгтэйг мөргөөд унгачиж. Уучлаарай, 5 дугаар зам дээр нэг залуу нэг эмэгтэйг мөрөгчих шиг боллоо. Юу яриад байгаа юм бэ? Уучлаарай, энд нэг эмэгтэй хөвтчихин. Анхнаасаа энд хөвчихсэн юм уу, машинд мөргүүлсэн юм уу бүү мэдээ. Гэвч тэр бүс нутагт гахаан ханиад гарсан учраас цагдаагийн хүрэлцээ муу байгааг цагдаагийн эргүүлт тэдэнд мэдэгдээд. Та наад хүнийхээ гэр бүл рүү холбоо барих, эсвэл ойрхон эмнэлэг рүү хүргэж өгөх хэрэгтэй гэж зөвлөнө. Ингээд ах トゥ хоёр нөгөө эмэгтэйг дамжилсаар машиныхаа хаалгыг мөргүүлж бойтоглоод арайхийн машиндаас суулгадаг. Тэднийг дөнгөж хөдөлтөл хазуулж нөгөө эмэгтэй ашгүй ухаан орж толгоо өвдөж чинь ингэж шивэнж эхэлдэг. Тэгэд мань хоёр ч эмнэлэгт хүрэхээр бошуухан давхина. Гэвч эзгүй зэлүүд газарт эмнэлэг байхгүй байлаа. Тэгс нөгөө эмэгтэй ухаан орсон ч юу сандв. Тэгээд та хоёр хүрэх газар очоо. Би тэнд очиод хэсэг байж байтал эргээд санах бах гэж хэлнэ. Тэгээд машины цамхыг онгойлгож хөдөөний үнэр сайхан байна. Гэхдээ хөдөөний үнэр сайхан байна гэж хэлэх нь зөв үү буруу юу? Хоолны үнэрийг сайхан байна гэж хэлэх нь л зөв бах. Харин хөдөөний үнэрийг ямар байна гэж хэлдэг юм болоо? Гэж ярьж эхлэхэд ах トゥ хоёр сандарч чи мөргөөд энийг тэнэг болгочих
Хоёулаа хамт мөргөө үзтээ гэлцэн. Удалгүй тэднийг тосхонд очиход нөгөө эмэгтэй ганцаараа явсанд санаан зовсон Сокбо нэрийн хуудсаагууд ямар нэг зүйл хэрэг болвол холбогдоорой гэж хэлдэг. Тэгээд тэр хоёр аавынх нь оршуулга болох байр руу очиход олон жилийн өмнө болсон нэг үйл явдлыг дурсан саналаа. Тэр үед ээжийнх нь оршуулга болж байж аав нь болон аавынх нь хамаатны хөгшчүүл найзууд нь тэднийг ээжийнхээ оршуулгад оролцсонгүй хоцорч ирэхдээ тохиромжтой хувцас өмссөнгүй гэж толгой төрөвгүй загнаж. Та хоёр амдоонд дахиж битгий ирээрэй. Намайг нас барсан ч битгий ирээрэй. Та оршуулгын ёслолыг бид хоёргүйгээр яаж хийж чадваа? Ээж танаа гэрт зарчшил амьдэрсэн. Та ээжийг их зовоосон учраас ээж хавдар туссан. Та мөнгөө нарийнснаас болоод ээжийг нэг ч удаа эмнэлэгт үзүүлээгүй үсттэй. Танд мөнгө тийм чухал байсан уу? Ингээд ах トゥ хоёр тосгоныхонтой муудалцаж, гурвалжин дөрвөлжин зодон болсон ч эцэст нь цагдаа Сокбоныг цахилгаан борохоогоор буудаж унагаснаар үмэн намжиж. Аавынх нь хамаатнууд ах トゥ хоёрыг дурамчхан угтаж авлаа. Оршуулгад ирсэн хүмүүс ах トゥ хоёрт эмгэнэл илэрхийлэх гэсэн ч мань хоёр тийм ч гашуудсан харагдахгүй байдаг. Тэгэд ах トゥ хоёр уламжлал ёсоор эмгэнлийн хувцас өмсөх ёстой болсон ч татгалцдаг. Аавынх нь хамаатнууд күнзийн сургаалын дагуу ёстгийг маш хатуу баримталдаг хүмүүс байлаа. Тэм учраас тэр хоёрыг ядаж оршуулга дуустал хүн шиг байж угаад явахыг шаардна. Гэвч мань хоёр хуучны аялга бүхий яриаг нь тэр бүр ойлгодгүй. Эдний аав хөвгүүдээ сайн хүн болж өсөхийг харж чадсангүй дээ. Гэхдээ ямар ч байсан та хоёр байна уу? Зүгээрээ чухал юм биш. Яар. Ингээд тэдний гэр бүлийнхэн оршуулгад бэлдэж эхлэхэд утсанд нь зээлээ төлөх сануулга дахин ирсээр байсанд Сокбон тосгоноос зарж болохоор үн цэнтэй зүйл байгаа эсхийг лавлаж эхэлдэг. Гэвч тэдний тосгоны агуулхад байсан бүх зүйл дандаа ориг биш хуулбар хувиуд нь байлаа. Тэр ах トゥ хоёр аавынхаа нэг жижиг өрөөнд суугаад бас л маргалдаж байтал Сокбоны утас дагуурч өдөр салж явсан эмэгтэйтэй холбогддог. Тэр эмэгтэй та хоёроос болж би ой санамж автчихлаа. Би юу санахгүй байна. Та хоёр хариуцлага хүлээ гэж хашгирахтаа зэрэгцээд хаалга нь гинт найгдаж хүчтэй салхилсанд ах トゥ хоёр айдаг. Тэгсэн гэрийнх нь гадаа нэг үл таних хүн гараад ирлээ. За байж гараа. Мороно Unitel-ийн дугаар ашигладаг галзуу кино сувгийн үзэгчдэд сайхан мэдээтэй. Юу гэхээр шинэ жилийг тохиолдуулаад Unitel-ийн хэрэглэгчдэд давхар бэлэгтэй урамшуулал цаанчны хэлжээ. Энэ яг гэхээр та Unitel-ийн апп руугаа ороод бэлгээнэ. Урамшуулал дээр дарахад зөвхөн танд зориулсан хөнгөлөлттэй багцууд харагдана. Жишээлбэл энэ дээр 50 ГБ датаг ердөө 10К-гаар авах эрхч гэдэг юм уу? Галзуу хямдаар авах эрхүүд санал болгох юм. Гэхдээ хүн бүрд өөр санал харагдах юм байна. За ингэж болоогүй. Энэ багцыг авах бүрдээ бэлэг нэх эрхтэй болно. Тэгээд нэх бүрд өөр бэлгүүд айхан гарч ирнэ гэж байгаа. Энэ дунд дата ярианы эрх, PlayStation 5, iPhone 17, хосоор аялах эрх гэд 9 журийн янз бүрийн бэлгүүд байгаа юм байна. Unitel app руугаа ороод хөнгөлтөө багцаа аваад дахин бэлэгтэй болоорой манайхан. Та нар өвөг дээдсээ хүндлэхгүй байсаар байдал ийм дээрээ хурч би ирэхээс аргагүй боллоо. Бид том бэрийг өөд болсноос хойш ном ёсоор нь зан үйлээ үйлдэж чадлагүй хэдэн жил болсон. Бидний буруу. Би энэ байшинд хэд хоног доо. Би сүнсийг үнэрлэж таних чадвартай. Бид нар сүнс чөтгөрхөө гинтэртэй чинь ороо цолтохгүй шүү. Тэгээд ч манай том ах сүмд явдаг. Үгүй сүмд явдаг бахаар яадгийн. Зүгээр л найрал дунд нь дуулдیں۔ Гэхдээ царай чинь нэг л танил харагдаад байх юм. Овог чинь хэн блэ? Нэр тийм чухал биш ээ. Зүгээр л өдөрт 3 хоол өгч явахад болно. Өршөөлт талархъя. Тэрээр Сокбоныг явж байтал гинэ замын хажуугийн тоосхон хашаан дээр нөгөө өдрийн эмэгтэй сууж байгаа харагдана. Сокбон тэрнийг хараад үхтлээ цочлоо. Тэгээ тэр хоёр хамт алхахад нөгөө эмэгтэй яаж ч хичээгээд юу ч санахгүй байгаагаа тэрэнд хэлдэг. Би та хоёроос хохирол нэхэмжлэх гээгүй. Гэхдээ бодоод авахд хүний дурсамж энэ дэлхийн юунаас ч илүү үнэтэй биш үү? Эсвэл би хаа санамжаа арилгахын тулд байгаа бүхний өгөхөөс буцахгүй хүн байсан бол яах вэ? Ямар тач ноцтой юм болж дээ. Надад ягаад ч юм амьдрах хүсэл ерөөсөө төрөхгүй байна. Цаана нэг л гонигтай юм шиг. Гэхдээ Роро тань шиг ийм үзэсгэлэнтэй бүсгүй яалаа гэж миний нэрийг яаж мэдтий? Үгүй нэрийн хуудаснаас ч харсан юм аа. Миний нэрийг дахиад хэлдэ. Роро. Энийг сонсоод баярлсан эмэгтэй Сокбоныг дагуулж явсаар нэг савлуур дээр суугаад савлж эхэлдэг. Тэгээд Сокбоныг юу хийдгийг нь асуухад Сокбон бантаж түүхч эрдний олдвор хайгч гэсэнд Индиана Джонс байх нэ ингэж хэлээд Индиана Джонс намайг бүр хүчтэй савлуулж өг гэсэнд хөөрсөн Сокбон тэрнийг улам хүчтэй савлуулж эхэллээ. Дараа нь Роро Сокбоноос юу мөрөөддөг болохыг нь асуухад хоёр солонгос нэгтгэхийг
Хэрвээ нэг чүл хойд Солонгост очиод хайж олох үнэтэй зүйл байгаа. Тусгаар тогтнолын хөдөлгөөнийг санхүүжүүлэх гэж байсан зүйл. Гэхдээ нөгөө эмэгтэй шууд л 2 алтан буддаа тус бүр 5 тэрбум воны үнэтэй гэж хариулна. Эмэгтэй хойд санамж багаар сэргэж байгаа л да. Тэр эрдэнэс энэ хавьдал байх ёстой доо. Үгүй өмнөд пианоны аанжууд байгаа. Гэнсамбукийн андонд байгаа. Гэж хэлээ тэр эмэгтэй өөрийнхөө үндэслэлийг Сокбонд тайлбарлаж өглөө. Тэгээд тэр 2 буддаа гарцаагүй энд байгаа. Гэхдээ Сокбон шууд л байшиндаа ирж алтан буддааг хайхаар шийднэ. Маргааш нь оршуулгын ёслолын 2 дахь өдөр эхэлж Жубүнийг өглөөний дасгалаа хийгээд ирэхэд Сокбон айл хэдийн оршуулгын ёслолын хувцас өмсцэн зогсож байна. Энэ үеэр Жубүний хамт ажилладаг найз бүсгүй Сара оршуулганд оролцохоор ирлээ. Сөүлд очиж амьдрахыг мөрөөддөг тосгоны сагдагийн эхнэрч тэрнтэй яриа өдөж тосгоны хөгшчүүлийн асууж шалгадаг зүйлсийн талаар нэгэнгүй хэлж өгдөг. Тиймээс ч тэр тосгоны хөгшчүүлийн асуултад нэлээд амжилттай хариулж өөрийгөө гэр бүл ураг овгоо танилцуулж чадлаа. Ирээдүйн бэр нь ийм ёс төртэй эмэгтэй байгаад хөгшчүүл их баярлсан бол Жубүн бид хоёр зүгээр л хамт ажилладаг хүмүүс гэж бандна. Зарим нэг талд Сокбун аавынхаа эд зүйлсийг нэгжиж 2 алтан буддаагийн сургийг гаргахаар хичээнэ. Тэгэд аавынхаа авдрыг ухчихваад хадгаламжийн дэвтрийг нь олоод бага байхдаа аавынхаа хадгаламжийн дэвтрийг хулгайлж угаад баригдаж задуулж байснаа санддаг. Энэ үеэр Жубүн руу захирлан залгаж оршуулгын дараа хэд хоноод ажилдаа орж төслөө эхлүүлэхийг сануулж уулын дундуур зам татах ажлыг амжилттай зохион байгуулж чадвал Герман дахь салбарын захирал болгоно гэж амлалаа. Энийг сонссон Жубүн хагартлаа баярлнаа. Тэгсэн өөрийг нь найз бүсгүй биш ажлын хүн гэж хэлсэнд дургуутсан Сара хоёулаа эсрэг тесрэг хүмүүс учраас биедээ татагдсан. Гэхдээ хэд эсрэг тесрэг хүмүүс удаан хамт байх боломжгүй гэж бодож байна. Ингэж хэлээд яваад өгнө. Уралсан Жубүн савтай буудаа өшгөлж орхитол хашааны буланд сууж байсан Ророг онцгоно. Сандарсан Жубүнийг очиход Роро тэрнийг дагуулад өрчн очсон савлуур дээр очиод дахиад савлахад Жубүн энэ хүн машинд мөргүүлээд ийм болоогүй. Угаасаа галзуу юм байна гэж бодно. Тэгэд Роро Жубүний машинд суугаад гэрээ хайж ийш тийшээ явсан ч торивтой зүйл болсонгүй. Харин нөгөө талд Сокбун ажлынхаа 2 найзыг тусгай төхөөрөмжийнхөө хамт дууджээ. Зүүн талаас нь тогийг нь залгаад баруун талаас нь удирдна. Та англиар уншаад байгаа мó? Зургийг үзэж байна. Зураг нь ойлгомжтой байна. Энэ үеэр тосгоныхны сэтгэлийг өөртөө татаж тосгон дундуур зам тавихаар сэтгэл шулуутсан Жубүн хамаатныхаа цагдаа залуугийн тусламжтайгаар ургийн бичгээ нэгэнгүй шалгаж хүмүүсийнх нь нэрийг цээжилж байлаа. Ингээд Жубүн эмгэнэл илэрхийлэхээр ирсэн хүмүүсийг нэг бүрчлэн таньж тэдэндээ халуун яриа өрнүүлж тэдний нийгмийг даашилж эхэлдэг. Сокбун энийг нь хараад дургүй хурч байсан ч тэрэнд ч бас өөрийн зориг байсан учраас металл хайгч төхөөрөмжөө ажилуулад тэр хавийн талбайнуудыг нэгэнгүй шалгаж эхэллээ. Гэвч төдийлөн олигтой юм олж чаддаггүй. Тиймээс урам нь хугарсан Сокбун 2 найзыгаа дагуулад цаашид яхаа ярилцаж байтал тэдний удмынхны эд зүйлсийг хадгалсан агуулгын гадаа урьдчилан ирсэн нөгөө учир битүүлэг хүн зогсож байгааг хараад дуудаж юу хийж байгааг нь асууна. Эндээс сүрэг нэрийг мэдрэгдэх шиг болохоор нэрсэн юм аа. Энд дандаа манай өвөг дээдсэн юм байна. Сүрэг юм байхгүй. Та ингэхэд аль сүмэх гэлээ. Би андооны сүмүүдийг хандахгүй мэдэндээ. Би салхи мэд чөлөөтэй хүн блэ. Ингэж хэлээд нөгөө хүн тэндээс бошуухан явлаа. Тэрээр Сокбун газраас олсон хуучин гар утсыг харахтаа ээжигээ дурсан санана. Нэг удаагийн ёслолын үеэр аав нь ээжийг нь ёслолын хоолыг зөв бэлдсэнгүй гэж загинж байж. Тиймээс тэрээр Сокбун тэр утсыг авч өгөөд нэг дээр даруул загасны дэлгүүр, 2 дээр даруул будааны дэлгүүр. Харин тэг дээр даруул над руу залгана. Та аав бас авганарт битгий утсаа мэдэгдээрэй гэж захиад өгч байж. Өөрийн гэсэн утастай болсондоо ээж нь баяртай байсныг тэр дурсан санддаг. Энэ үеэр дүүн өрөөнд нь орж ирсэнд тэр ундсан дээр үзүүлээд хэвтлээ. Тэгээд Жубүнийг гарч явсны дараа тэрний цүнхийг ухаад тосгоны дундуур зам тавихаар бэлтгэж байгааг нь олж мэддэг. Тэгээд хэрв зам тавих ажил эхлүүл алтан буддаа олох боломжгүй болно гэж бодоод тэрэнд яаж саад хийх талаар найзуудтайгаа зөвлөлдөж эхэлдэг. Тэгсэн тэдний ингэж ярилцаж байгааг Жубүн санамсаргүй олж сонсоод яриаг нь утсандаа бичиж авна. Тэгээд Сокбун руу очиод хэлнэ. Чи 10 тэрбум воныг ганцаар авах гэж байгаа юм. Чи бид хоёр хоёулаа л энэ газраас юм олж долоочих гээд үзэж байгаа хүмүүс. Хэрвээ чи энд зам тавих юм бол би алтан буддаагаа олж чадахгүй хурц сүрнэ. Тийм учраас тохирцгоё. Би чамд 10% өгье. Надад мөнгө чи хэрэггүй. Надад таны энэ муухай хандлага таалагдахгүй байна. Ингээд тэрнийг зодох гэсэн ч гар нь өвдөө чадсангүй. Сокбун ч тэрнийг өдөж. Намайг зодолдооч яа? Зод. Гэж өтөл дүүн аргаа барсандаа нулимтал санамсаргүй байсан Сокбун тэрнийг нь зайлгаж орхиноо.
Тэгээ Сокбун уурлаад дүүгээ барьж аваа зодох гэсэн ч гинэд нэг эмэгтэй чанга хашгирах сонсдлоо. Тэр хоёр гайхад хартал нөгөө эмэгтэй ирж байгаа харагдана. Зодолдох муухай. Тэгээд ч хоёр алтан будтай байгаа үсттэй. Та манай ахад энэ талаар хэлсэн юм уу? Яагаад надад хэлээгүй? Гүй хэсэг зур ухаан орохдоо надад хэлж өгсөн. Энэ эмэгтэй надад нутгийн хөгшчүүдийн сэтгэлийг татахын тулд ургийн модоо цээжлэхийг зөвлөсөн. Энэ юу н ямар санаатай бид хоёрт ийм зөвлөгөө өгдөг юм. Та юу н яг хий? Би нэг удаа Чүмбэтэй хамт амьдарч байсан. Чүмбэ гэж юм блэ? Аав штэ. Мангартад нэрээ тийштэй. Тэр чинь юу гэсэн үг вэ? Ээжийг нас барсны дараа хамт амьдарч байсан юм уу? Жумбүнийг уурлаад тэр эмэгтэй рүү давшилж эхэлтэл Сокбун тэрнийг зогсоохыг оролдоно. Энэ үеэр нөгөө эмэгтэй ураг шалхахдаа хөл алдаж унаад уухаан алдаж байна. Сокбун тэрний судсыг барьж үзтэл зүрхэн цохилохгүй байсанд тэр хоёр айцгаадаг. Энэ үеэр тэдний хамаатны цагдаа залуугийн ихнэр гүйж ирээд хулгайч ирсэн байна. Хурдлаарай гэж хашгирсан тэр хоёр нөгөө эмэгтэйг халахалж хэвтэж байгаад тэрнийг явсны дараа нөгөө эмэгтэйг юмар бүтээж орхиод гарч явцгаана. Тэднийг ирэхэд нөгөө бадарчин нөхөр хулгайд сэрдэгдээд сууж байлаа. Өвгдээдсэн эд зүйлсийг агуулдаг агуулах руу орох гэж байгаад үйлдэл дээрээ баригдсан нь тэр байж. Үүнтэй зэрэгцээ цагдаа нарч ирээд энэ том байшин ганцаараа ухна гэж байхгүй. Хамсаатнуудыг нь олохын тулд байшинг нэгжцгээе гэж тушаасанд мань хоёр ч сандарч эхэлнэ. Удалгүй цагдаа нар нөгөө эмэгтэйг үлдээсэн өрөө рүү ороход ах トゥ хоёр ч юу хэлэхээ мэдэхгүй сандралтцгаана. Цагдаа нар ч өрөөний голд тавьсан бүтээлгээс хөж үзтэл доор нь хүн биш харин түлээний мод тавьчих. Ингээд цагдаа нар нөгөө хулгайчийг аваад явахдаа зэрэгцээд нөгөө эмэгтэй зөрөөд ороод ирлээ. Мань хоёр ч эмэгтэйг суугдаа тэндээс аваад явах гэдэг хажиргалтай нь тэнд байсан хүмүүс тэр эмэгтэйг юусоо харахгүй лээ. Тэгсэн нөгөө эмэгтэй тэдний дундуур явангаа. Би энэ хүмүүсийг таньдаг юм шиг л санагдаад ах юм. Гэж өөртөө ярьж эхэлдэг. Энэ үеэр Жубун сая тэр эмэгтэйг сүүдэргүй болохыг анзаарна. Ингээд өнгөрсөн хугацаанд дандаа хий юмтай яриад байсан болохоо тэр хоёр ойлгоцгаана. Сандарсан Жубун сүнс гэсэнд нөгөө эмэгтэй намайг битгий тэгж дуудгаж уурлаа. Энэ үеэр сандарсан хэд нөгөө бадарчин урагшаа түлхээд чи сүнс хөдөг гэвчтэй чи наад сүнсэхөө гэсэн цаадхан сандраад үгүй сүнс чи зайл гэж хэлдэг. Энэнд нь уралсан Рора намайг битгий ингэж дууд гэж хашгирахад хүчтэй салхи гараад тэр хав бүхэлдээ эмх замбраагүй болдог. Дараа нь нөгөө бадарчин би үхмээргүй байна гэж уйлсанд нутгийн хөгшчүүл тэрнийг танилаа. Мань хүнийг Хүмбэ гэдэг байна. Угтаа бол нөхөр манай хоёрын аавын оронд энэ гэр бүлийг толгойлох ёстой байж. Гэвч баг багтаа тэр зүгтад сүмд очиж лам болсон учраас Хүмбэгийн аав нэг хүү гөргөж аваад өөрийгөө залгамжлуулсан нь мань хоёрын аав байжээ. Занги тэр хүмүүстэй цусан төрлийн холбоогүй болохоо ойлгосон Сокбун тэр шөндөө тэнд байсан үнэтэй гэж бодсон хуучны зүйлсийг бүгдийг нь ачаад тэндээс явдаг. Өглөө нь тэрнийг ийм зүйл хийснийг мэдсэн тосгоных нь цагдаа дуудахаар төлөвлөжэтэл Жубун ирээд би тэрнийг буцааж авчирээ гэж хэлээд машинаа унаад хөдөлдөг. За sorry бүрэн гэсник хоёр реклам алгадаад. Дугаарыг хамтрагчид ажиллаж байгаа Bari Center банк бус санхүүгийн байгууллага нь үл хөдлөх хөрөнгө болон дулгаан зогсоол гараж барьцаалсан зээлийг олгож байгаа юм байна шүү. Хаяг нь 120 их хуралдаа офис 12 давхурт 1201 дот. Заман дугаарыг хамтрагчид ажиллаж байгаа Quiz Lab нь The Nun аимшигын киноноос сэтвэлсэн survival horror төрлийн шинэ escape room-ыг нээжээ. Итгэлээ алдвал сүнсэж алдна. Итгэл чинь чамайг аврах уу эсвэл устгах уу? Quiz Lab. За тайлбартай эргээд орцгоё. Гэхдээ та юу хийгээд байгаа юм бэ? Би энэ юмнуудыг бүгдийг нь зараад өрөө дарна. Гэхдээ тэгээд хулгай хийсэн бол ядаж мэдэгдэхгүй хулгайлж болдгүй юм уу? Бид энэ гэр бүлтэй ямар ч цусан холбоогүй гэдгийг чи дуулаа үсттэй. Ингэж явахдаа Сокбун нөгөө сүнс эмэгтэйг замын хажууд явж байхыг харлаа. Тэгсэн тэр эмэгтэй замын хоёр талаар дахин гарч ирсээр байдаг. Сокбун энийг хараад хайц сандарч эхэлсэн бол Жубун тэрнийг яагаад дуурахгүй байгааг шалгаж эхэлнэ. Тэгсэн гинт нөгөө эмэгтэй Сокбуны урд гарч ирсэнд сандарсан Сокбун машинаа огцом дараад замын хажуугийн хамгаалалт мөргөөд зогсдог. Сокбуныг ухаан орхиод нөгөө эмэгтэй машин дотор нь сууж байлаа. Соён сангаас ирсэн тэр эмэгтэй надад нэрийн хуудасаа өгсөн. Тэр эмэгтэйг хэн гэдэг байсан юм бол? Жубуныг ирэхэд Сокбун айсандаа ухаан алдах шахжээ. Ингээд Сокбун баригдаж тэрний хулгайлсан хэд зүйлсийг буцаагаад аавынх нь гэрт авчирна. Тэр өдөр тэдний аавын оршуулгын ёслолын сүүлийн өдөр байлаа. Хамаатных нь хөгшчүү тэрнийг загнаж "Гэхдээ чи гэр бүлийн гишүүн байх эрхгүй" гэхдээ Сокбун "Би угаасаа энэ гэр бүлийн гишүүн биш" гэж уурлана. "Чи ингэж ярьж байгаадаа гимших ёстой." Гимшихээ? Өгсөн хүнээс болоод амьд хүмүүсийг хэмэлж байдаг та нар л өөрсдөө гимш. Манай аав өргөмөл байсан юм байж. Миний ээж яах болж байна? Насаараа энэ новшин гэр бүлд зовж амьдэрсэн биз дээ. Та нар ээжийг минь өвчтөй байхад юу хийсэн?
Гэвч энэнд нь уралсан нэг хөгшин тэрэн лүү тогоотой шүл цацаж орхилоо. Ингээд ах トゥ хоёрыг тэндээс явхад авгаах нь Жумбууд "Би даавд чинь хизээч өргөмөл хүүхэд шиг хандаж байгаагүй шүү" гэж уучлална. Тэгэд ямар ч байсан оршуулгын ёслолыг дуусгаад буцахаар шийдсэн ах トゥ хоёр аавынхаа байшингийн гадаа суугаад ээлдвийг ярилцсан. Сокбун ээжээсээ болоод аавыгаа одоо болтол уучлж чаддаггүй гэдгээ хэлэхэд Жумбууч ээжигээ их санаж байгаагаа хэлдэг. Тэгээд Сокбуныг хулгайлсан модон хавцснуудаа эргүүлж тавьж байх зур Жумбун ээжээс нь үлдсэн гар утсыг цэнгэлж үзлээ. Энэ үеэр киноны үйл явдал аав ээж хоёрынх нь хамтдаа байсан сүүлийн цаг мөчүүдийг харуулдаг. Үнэн дээр тэр хоёрын аав ээжийг нь эмнэлэгт аваачих гэж маш их хичээсэн байж. Гэвч ээж нь зөрүүдлээд очдоггүй байлаа. Учир нь өөрөөс нь болоод нөхрийг нь дорд үзэж өргөмөл гэдгийг нь сануулах үе гэхээс тэр санаа нь зовдөг байж. Бас өөрийг нь хүнд өвчтөй байгааг хүүхдүүдтэй хэлж болохгүй гэж аавд нь хатуу сануулдаг байж. Өөд болохынхоо өмнөхөн ээж нь хамгийн үнэтэй зүйлсээ савнд хийгээд хадгалахаар шийдэж, Сокбуны авч өгсөн гар утас, тэрний тоглодог байсан тоглоом, Жумбуны авч өгсөн миксерийн таг гэх мэт зүйлийг цуглуулсан байлаа. Ээж нь Альцхеймер өвчнөөр өвдсөн нь тэр байж. Аав нь ээжийг нь чадлаараа асарч байсан ч ээжийнх нь бие дордсоор эцэст нь нөхрөөж танихгүй болсон байна. "Би хүүхэд төрүүлж байсан билүү?" "Тийм ээ. Нэг нь мөрөөдлөөр дүүрэн, харин нөгөөх нь их ухаантай." Аав нь ээжийнхэн тухай энэ бүх дурсамж тэмдэглэл болгож үлдээсэн байж. Бас эхнэрийг нь нас барсны дараа хамаатнууд нь хоёр хүүгийнх нь нэгийг өөрийнх нь залгамжлагчаар тодруулахаар төлөвлөж байгааг сонссон аав нь "Манай хоёр хүү ирэхгүй гинэ. Миний үгэнд орохгүй байна. Уцааж авахгүй байна. Өөрөөсөө залгаад үз" гэж зориуд худлаа хэлсэн байна. Тэгээд тэдэнд Сокбуны ээжтэй өгсөн утасны дугаарыг өгсөн байж. Тэгээд ээжийнхээ оршуулганд хоцорч ирсэн хоёр хүүгээ тэр "Нааша дахиж битгий зүглээрэй" гэж зориуд хөөсөн байлаа. "Би хоёр хүүдээ нэг л зүйлийг хүснэ. Энэ газрыг мартаж өөрийнхөө хүслээр амьдраасаа гэж хүсэж байна. Би сонгосон амьдралаараа амьдрсаа. Энэ л миний эрх чөлөө." Сокбун аавынхаа энэ тэмдэглэлийг уншаад болсон бүх явдлыг ойлгоно. Тэгсэн энэ үеэр Жумбун ирээд ээжийнхээ утсыг Сокбунд харуулсанд тэр хоёр сандарч бушуухан тэндээс гарч гүйцгэлээ. Учир нь ээжийнх нь утасны нүүрэн дээр тэр хоёрын багын зураг болон нөгөө сүнс эмэгтэйн зураг хамт байдаг. Ингээд мань хоёр нөгөө сүнс эмэгтэй ээж нь байсныг ойлгоод тосхон даяараа хайж эхэлдэг. Тэгэхлээр тэр сүнс эмэгтэйн очих дуртай байсан савлуур дээр очисон ч тэнд байсангүй. Тиймээс тэр хоёр машинаа унаад хотын төв рүү давхилаа. Энэ үеэр аавынх нь оршуулгын ёслолын өдөр дуусаж нутаглуулах цаг болж байдаг. Мань хоёр ирчээрээ давхсаар нэг офс дээр лээ. Гэвч Сокбуны гэдэс гинэт бацлаад тэр 0 явсан бол Жумбун аавынх нь төрлөх тосхон дундуур зам тавих төслийн нээлтийн ёслол дээр ирээд нөхдүүдээ төслийг "Энэ буруу материал байна" гэж хэлээд булааж аваа тэндээс зугтах гэсэн ч үүдэн дээрээ баригдчихна. Босс нь гарч ирээд газар унаад ноцолдож байсан Жумбуны гар дээр гიშгэж "Нэгэн тэхэлсэн төслийг буцаах ямар ч боломжгүй" гэж томорход Сокбун тэнд ирээд хажуугаар нь гараад явчлаа. "Үгүй энэ золиг хаашаа явчихва" гэж тэрнийг үгэлж байгааг сонссон Жумбун "Хөөе, би энд байна" гэж хашгирсан Сокбун дүүгээ таниад боссоос нь "Та уу захирлуу" гэж асуухад шууд тэрнийг цогж унгана. "Чүм миний дүүг битгий дээрлэхэд байгаарай. Үгүй энэ юун цэнхэр хувцастай гахаа вэ? Миний ах. Тэгээд чи нөөх биш цул булчин шүү." Энэ үеэр Жумбуны найз бүсгүй юм менежер догтуутай төслийг бариад зогсож байлаа. Уу захирлын тушаалаар нэг залуу тэрнийг булааж авах гэсэнд Жумбун найз бүсгүйгээ өмөрөөд тэр залуу руу дайрч орсонд нөгөө залуу нь бултахтаа хан мөргөөд ухаан алдаад ундаг. Тэгсэн хамраас нь цус гарсан уу захирал орж ирээд офисынд "Энэ догтуутай төслийг авчирсан хүнд 1000% бонус өгнө" гэж хашгирсанд тэнд байсан залуус бүгд мань хоёрыг хөөж эхэлцгэн. Харин нөгөө талд манай хоёрын аавын оршуулгын ёслол болж аавынх нь цогцсыг юу юуг нутаглуулах гэж байлаа. Энэ үеэр нөгөө бадарчин ирээд "Манай чүмбэ бүх амьдралынхаа турш зовсон шүү дээ. Ядаж хоёр хүн эрхийг жаахан хүлээцгээе л дээ" гэж гуйлаа. "Би тэр хоёрыг аавынх нь оршуулгад оролцуулах гэж байдгаараа л хичээсэн. Одоо ямар ч нэмэргүй." Тэгсэн энэ үеэр мань хоёр арай ихэн аахилсаар амжиж ирцгэлээ. Тэр хоёр нөгөө төслийн цаасаа булаалагчиж. Тэгээд аавынхаа оршуулгад амжиж оролцохоор яарч сандран ирсэн нь тэр байж. Тэгээд тэр хоёр өнгөрсөн хугацаанд ээжийнхээ сүнстэй ярилцаж байсан мөчүүдэд дурсан санаж "Аав минь, та ээжтэй хамт үүр даз жаргалтай амьдраарай" гэж хэлээд олон жилийн хугацаанд анх удаага аав ээж хоёрынхаа хойноос чин сэтгэлээсээ гашууддаг. "Аав, надад танд ярих зүйл их байна. Аав, намайг уучлаарай." Ингээд энэ цугласан хүмүүс бүгд чин сэтгэлээсээ гашуудан уйлцгаана.
Энэ үеэр ээжийнхэн сүнс ирж авсан дээр тавьсан зургийг хараад сая нэг өөрийгөө хэн болохыг саналаа. Олон жилийн өмнө ээжийг нь тосгонд нь анх ирж байхад аав нь тосч яваад тэнд байсан савлуурыг харуулад энэ манай Андоны цорын ганц хүүхдийн парк гэж хэлээд нэг гоё шүхэр бэлгэлж байж. Бас тэр хоёрын ээжтэйгээ авахулсан зургийг аав нь дарсан боловч өөрөө тэр зурганд гарч амжаагүй байлаа. Аав ээжийнхэн залуугийн дүр зургийг зурагнаас л санах юм да. Ажил амьдрал гэж явсаар аав ээжийгэж дурсах завгүй болчих гэж. Энэ олон жилийн эцэст анх удаага л ах шиг үг хэллээ дээ. Үгүй ийм зүйл болсны дараа л хүн төлөвшдөг юм байна штэ. Ингэж хэлээ тэр бие засахаар цааш хэд алгаснаа газаж орхилоо. Тэгэд гайхсан жумбуунд хоёулаа энэ газрыг зараад хэрэггүй юм байна гэж хэлдэг. Учир нь ойн тэр хэсэгт маш ховор төрлийн цахирмаа цэцэг ургасан байж. Удалгүй энэ тухай мэдээ Солонгос даяар түгэж тэдний тосхон ховор төрлийн цахирмаа цэцгээрээ алдартай болжээ. Улмаар тэр цэцгийг хамгаалах зорилгоор тэр тосхон дундуур зам тавихыг хориглох шийдвэр гарч. Та зээлээ дарсан уу? Мэдээж. Тэгэд би шинэ төхөөрөмж авсан. Хойд туйлаас алмаа золж авнаа. Гүтимээ мэж ухаар энд надтай хамт амьдраач тий. Юм менежер бид хоёрт энд хийх ажлын санаа байна. Гүй аав намайг эрхчлөөтэй амьдраасаа гэж хүссэн. Би тэр ясаар л амьдрна. Тэгээд хизээ эргэж ирэх юм. Дараагийн нэг баяраар л ирнэ. Ингээд ах トゥ хоёр бие биенээ явуулж инээлцсээр тэндээс холдоход тэдний сууж байсан савлуурын дор газрын гүнд нөгөө алдагдсан хоёр алтан буддаа хэвтэж байгаагаар кино маань конец фильма. Энд хүрээд энэ галзуу сонирхолтой Солонгос киноны тайлбар маань дуусч байна. Бодлонтой асуудлууд нь цэгцэрч ах トゥ хоёр ямар ч байсан хоорондоо эв түнжинтэй болж дууссан юм аа тийм ээ. За тэгээд моброгийнхэн тайлбар ойлгомжтой байж таалагдсан гэж найдаа. Тэгээд энэ галзуу сонирхолтой Солонгос киног та нарт ярьж өгөхөд дугаарыг маань хамтрагчаар Бари Центр банк бус санхүүгийн байгууллага хамтран ажиллалаа. Бари Центр банк бус санхүүгийн байгууллага нь үл хөдлөх хөрөнгө болон дулаан зогсоол граш барьцаалсан зээлийг олгодог юм байна. Тэгэд хэрэгтэй хүмүүс маань 120-ын их хурлаа офисын 12 давхурд байдаг 1201 тоотод очоод уулзна үзье. Замун дугаарыг хамтрагчаар сэтгэл зүйн сорилт бүхий Realist Escape Room-уудтай Quizlab Mongolia хамтран ажиллалаа. Quizlab нь Тэнан аимшигын киноноос сэдвэлсэн survival horror төрлийн шинэ escape room-ыг нээжээ. Итгэлээ алдвал сүнсээ чалдна. Итгэлчин чамайг аврах уу эсвэл устгах уу? Quizlab. За бас Unitel хамтран ажиллалаа. Борооно Unitel-ийн дугаар ашигладаг галзуу кино сувгийн үзэгчдэд сайхан мэдээтэй. Юу гэхээр шинэ жилийг тохиолдуулаад Unitel-ийн хэрэглэгчдэд давхар бэлэгтэй урамшуулал цаанчны хэлжээ. Энэ яг вэ гэхээр та Unitel-ийн апп руугаа ороод бэлгээнэ. Тэгээ урамшуулал дээр дарахад зөвхөн танд зориулсан хөнгөлөлттэй багцууд харагдана. Жишээлбэл энэ дээр 50 ГБ датаг ердөө 10К-гаар авах эрхч гэдэг юм уу? Галзуу хямдаар авах эрхүүд санал болгох юм. Гэхдээ хүн бүрд өөрөөр санал харагдах юм байна. За ингэж болоогүй. Энэ багцыг авах бүрдээ бэлэгнэх эрхтэй болно. Тэгээд нэх бүрд өөр бэлгүүд айхан гарч ирнэ гэж байгаа. Энэ дунд дата ярианы эрх, PlayStation 5, iPhone 17, хосоор аялах эрх гэд 9 журийн янз бүрийн бэлгүүд байгаа юм байна. Unitel app руугаа ороод хөнгөлтөө багцаа аваад дахин бэлэгтэй болоорой манайхан. За тэгээд хэдүүлээ дараагийн бас нэгэн галзуу киноны тайлбараараа эргээд уулзсан тэр болтол та нар маань Сабадрагуул Саба адарцсан бол лайка дараал хүлээж ухад болоо явчих жоох юм. Ингээд дараагийн галзуу киногаар уулзтлаа түр баяртай.